За, сайн уу, найзаа? Сайн уу, найз? Нэмсэн юм уу чи? Нэмсэн. Харин нэмээд байна. Одоо ерөөсө турнаа, найз. Энд чи ерөөсө хоол гэж штэ. 6-аас хойш хоол идэхэ болчдөг юм байна. Нэг бол өвхтлийн фитнес гэх юм уу? Ядарнаа, найзаа. Нэг ийм юм байна тэр Солонгост. Энэ өөхө чинь сороод зүгээр бомбодаад ингээ авчдаг гэх. Тэгээд гялгар утанд тэгэл ингээ пүүкер рүү шидчихдэг. Өөх юм уу? Тийм. Чи Турмаар явж Монголын баяр дуусахгүй маань. Харин тийм ээ. За, эдний хууцаа гоё шүү дээ. Эдний хууцаа Тийм, эдний хууцаг эдний хоёлаа. Махан цуглуулган гоё нь банштай цай, хуушур за Монгол багцсан тэр чигтээ. Хүн нэг л амьдр, найзаа, зүгээр идэж уугаал үхий. Зөөгчөө. Одоо чи өгшөн жоохон туралдаа нүд мүд чи бүр харагдах болсон шүү дээ. Чи өгшөө ер нь таргалтыг юу гэж боддیں۔ Мань бол таргалтыг өвчин гэж боддог шүү. Чи ерс буруу ойлгоод байна шүү. Мань бол өгшөө нэг буян гэж боддیں۔ За, хуулихгүй чил үе шат одоос бол Буйны тарга гэж байдаг хөөгшөө. Хүүхд ах чи ямар байлаа? Хөрөгчөө онгоолгоно. Хөрөгчөн чинь талах маасл байхгүй. Ялаа нээсээ ялаа нь хөрөгчөндөө өлбрөө төгцсөн айл өгч чи бол өгшөө. Хөгш нь бол баян затхлан буянтаа сэхэттэй айл өгт. Чи алим идэж үзэх, би алим идэ явчихсан. Чи өндгийг мөрөөддөг бол манайх дахиатай нь байлаа шүү дээ, өгшөө. Хавчны мах идэж өслөө. Чи 8 альжиг чи арай л гэдэг Google-ийн кинон дээрээс л харж исэн. Хөгшин тхи ширээн дээр харж илаа шүү, 2 настай да 8 альж идэ явж исэн үг шүү дээ. Энд чин зэнда шатлал те тэнгэр газрын юм ярьж шүү дээ, өгш. Чи Монгол дөрвөн үлрэлтээ орон халуун хүүтэн баг чи бол daarаад хөрчөөл чөмөгчин зарчих хөгшний чи өөх хамгаалал. Чи джипэнд суувал чи аавынхаа машиныг унтсан юм шиг харагдахад хөгшнөө суухад өөр юм юм шиг харагдах байхгүй. Чамд ингээ алтан бүгд зүйлгүүл чамд алт зохгүй. Хүний хулгайч чи карманы хулгайч шиг харагдах. Хөгшөнд нь зүүвэл гоё. А буйнаа эдэлж яван байна даа л гэж харагдана өгшөө. Томчуудыг яагаад томчууд гэдэг өгшөө? Том юм боддог, том сэтгэдэг, том юм иддэг болохоор томчуудыг томчууд гэдэг өгшөө. Бүтэн багч гоё шүү. Одоо өгшөө гоё цуцаар байна. Чи юм юу нэг жоохон 10 жилийн хөгч харагдаад тах юм. Гэ хийслээ чи өө, хийслээ өө. Биш, танаас тийг юм асуучих уу? За. Та ер нь яаж нөхөртөөгөө танилцсан юм бэ? Миний хойноос скүүсэрээ гал суусан шүү дээ тэр нэг. Тийм үү, таны хойноос уу? За, чи битээ хүн дарамжлаад байгаа. Би насаараа чи намайг юм бүдүүн байсан гэж бодоод байгаа юм уу? Чи энэ харлаа миний залуугийн зургийг. Та юм уу? Харагдаж байна уу? Харагдаж байна. Энэ би шүү дээ. Ийм байсан шүү дээ би. Их чин залуудаа шүү дээ. Манай нөхөр намайг ингээ бэлхүүсээр твшдэг байсан шүү дээ. Яг элсэн цаг байлаа шүү дээ. Пивүр. Хүнээс ерөөсө таргаллаа, ерөөсө нүдэд үлддэм бэл. Энэ шүү дээ их чин. Нэрээ нүд нь яг биш шүү дээ. Тэстэй байна уу? 69-ийн капотыг сөгцөн байгаа сте. Сэлэнгэд ерөө голын хажууд шүү дээ. Бата ах чи араас ингээ байж исэн үе ёхгүй зураг аваад. Та тэгтээ Меган Фокстой төстэй байсан юм шүү. Өө, Меган гэнэ гадаад тань тэгээ солиороод идэв. Меган Фокс бол эгчийнхээ хажуу зүй худаг дээр идэг ягаан тавчиг шүү. Эгчийнхэн төлгөө дүүрэг хороонууд хоорондоо зодтдаг байлаа шүү дээ. Хуучин. Одоо хүртэл эгч нь өөр шиг юм бүсгүй гэстэй амьдралдаа гадаад дотоодгүй хараагүй байна. Тэр Меган Фокс гэдэг хүүхэнтэй чи тааруул хэлээрэй заяа. Миний хажуу чи хэж биш шүү, аваа минь гэж хэлээрэй зүгээр. Танд одоо тэгээ таарах хувцас олддог л бах та тий. Юу яриад байгаа юм? Одоо манай монголчин айгуу гой хөвсгөрүүдийн дэлгүүр гэдэг дэлгүүр нэгдсэн шүү дээ. Хөвсгөр хүүхнүүд те, унган миратлаг хүүхнүүд бүгдэнд нь зохих загварлаг хувцснууд байгаа. Тийм үү. Одоо тэгээ Терко Америка тийм нарийн чим юмнууд бүр байхгүй бах тий. Терко Мерко бүр тэр тусмаа байгаа. Одоо бүр амар гоё терко гарцсан. Их чинь хоёр хөлөө хийхэд бүтэн багтахаар юм терко байгаа. А тийм үү. Тэгээ урагдахгүй юу? Урагдахгүй, цоорохгүй, эдлэгээ сайтай. Чамааг зүгээр нөхөртөө чинь гэр бүлээр чинь тэр теркон дотор нэг хөлөнд нь боочхор тийм сайн соналттай бие дэвтийнх нь урагддаггүй, цоордоггүй юм терко мерко байна. Хөвсгөрүүдийн дэлгүүр эцэг чинь бол хувцалчдаг. За, өдрийн хамтран ажилласан хөвсгөрүүдийн дэлгүүр байлаа. Энэ Улаанбаатарт нэг л салбартаа Гранд Плазагийн хажууд эрх төвийн хоёр дахьт барилж байгаа. Энэ доороо уцаар шууд таан чамааг хүргээдэг нь хөдөө орногддог. Хамаагүй. За, гол юм яриа. Ийм терко байгаа юм байна. Одоо задлж үзүүлье, харъя. Ийм хоёр өнгө байгаа, нэг том биш юм. Супермений Мегаман энэ гардаг шиг ийм жижиг. Гэхдээ бүр хязгааргүй амар сунд юм байна. Ингээд нэг гоёрон гараа хий заяа. Орлоо сунлаа ийм амар. Хар болохоор сайн харагдахгүй, нөгөө өнгө нь өмсөх юм уу? Би одоо шалтан одоо та нарт өмсөж үзүүлэлтэй юм шиг. Пүү! За, ямар ч ингэж амар сундаг амьсгаац. Би та нартай адилхан хөвсгөрийн хүн шүү. Миний хийсэн хөвсгөрт бити эмзэглэрээ, би та нарын л нэг. Ийм хоёр өнгөний сонголт байгаа юм байна. Тэгээ үн 12 мянган төгрөгөөр худалдаалж байгаа. Ер нь ингээ 10 жил тахад л яна тэрхүү урагдлаа мурагдлаа гэж охтууд жомсны лак мак түрхэл ингээ зовлонтой байдаг л энэ тэгж урагдахгүй маань. Тийм амар хялбар. Заавал хөвсгөр хүмүүс өмсөх албагүй, 10 жилийн болон оюутнууд өмсөхөд ингээл сун чин хөл дэвтийнхэн, бие дэвтийнхэн. За, ийм ахиухан байгаа дэр нь манайхан бөөнд шүүгэндээ ичгээд чанартай юм биш үү. 45 кг-аас 160 кг-ийн хооронд болохоор ийм амар сайн сунд юм. За, тэгээ бусад гадуур байдаг дерконуудыг бол сунал сайтай, материал сайтай юм байна. Тэгээд худалдаж аваарай. Хамтран ажилласан хөвсгөрүүдийн дэлгүүр байлаа. Баяртай манайхаа. Тэнгисийн сэлэх.